Эй, йоу, юу гэсэн guys, TJ байна. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр надад маш олон санал одоо комментууд ирсэн л дээ. House Flipper ингээд хаях гэж байгаа мó, House Flipper-ийг тоглохгүй мó гэд. Яг уу энэ тоглоом яг хийх үзээд хийж үзэх бүх юм хийцэн болохоор надад ер дахиж тэр гад нуршаадах надад бол хүсэл төрөөг болохоор төр зурдаа ингээд тавьсан байсан. Гэтэ энэ бичлэгийг магадгүй season 2-ын эхлэл байж болох юм. Энийг цааш нь үргэлжлүүлж явах үгүйгээ сайн мэдэхгүй байна. Ямар ч юм үргэлжлүүлж явахыг дэмжиж байгаа юм бол яг л лайк дуучиг дараад бас subscribe дуурах бит юм таарай. За тэгээд энэ бичлэг дээр хэдүүлээ юу хийх вэ? House Flipper-ийн шин одоо дахиад нэг одоо нэмэлтэр суудаг гэх юм уу та нэг Garden Flipper гэд шинээр энэ дэр нэмээд суулгасан. За тэр бол манай Odyssey гэд манай найз надад олж гсэн. Тэгээд team юм шинээр суулгасан чи бид нар одоо энэ гадна талын одоо garden тагаа илүү тулж ажиллах юм шиг байгаа юм. За тэгээд ямарсан энэ бичлэгийг сонирхолтой байна гэж найдаж байна. House Flipper-ийг одоо хэвдүүлээ Garden Flipper болгон солих болно. Тэгээд Garden Flipper-ийн сонирхолтой нэг шинэхэн бичлэг үгэ. Орцгой. Зак тэг хэдүүлээ тоглоом руугаа орсон байна. За тэгээд та нарт би бас хэлсэн. Тэгээд манай нэг хуучин өмнө House Flipper дээр байсан хаус мань бол яг хэвээрээ сайхан байж байгаа. За тэгээд манайхын ойр тус гэртийн ирэгүү бас нэлийн уудсан байна. Бас өөрийнхөө том өрөөг бас нэлийн сансан байна. За тэгээд доторхын хэрвээ та нар бүтэх хармаар байх юм бол би өмнөх яг House Flipper-ийн өмнөх миний бичлүүдээс ухрааж үзээд House Flipper яг сүүлийн эпизод дээр би бүтэн Home Tower хийсэн байгаа. Яг дээд өрөө бүх одоо энэ sound mount бүгдийг би танилцуулсан юм бичлэг хийсэн. Тэгээд тэрийг орж үзээрэй. За тэгээд өнөөдөр болохоор бид нар ерөнхийдөө байшингийн дотор л ажиллахгүй те. Бид нар бол байшингийн гадаад те үүсэний одоо garden тайл ажиллах болно. Тэгээд одоо яг энэчээс ахвал ингээд ийм их шинэ нэмэгдсэн та нар map харах юм бол ингээд арай жоохон өөр болсон map төр өөр өөр юм нэмэгдсэн garden гэдэг үүдийг ингээд хилдэг болсон байна лээ. А бас энэ дээр ингээд шинэ юм хэсэг гээд нэгдсэн бэлээ яг энд. Ингээд энд одоо ингээд бум юм бэлээ бид эдрийг үдсэн тэгээд цэцэг тарьж болно тий. Одоо ингээд үүдэндээ бүрийн гой гой юм нууд хийж болж байгаа хөөд энд чинь projector байх чинь тий. Энд ингээд савлуур хүүхдийн савлуур мавлуур outdoor gym ингээд бүрийн gym-ний бүрийн юмнууд цаа. За тэгээд бүрийн хүүхдийн хаус маус үрт байгаа ус тий. Түр амар хөөрхөн зөө. Тэгэнгүүтээ ийм одоо ор дүүж ор гэж ирдэг тий. Тэгээд өөрчн ийм хашаа бас хийж болд юм бэлээ. Тэгээд яах ч нэг гэхэлэр ерөнхийдөө одоо House Flipper-тэ барьсан дүрмээ бол хэдүүлээ бариад яваа. За тэр нь юу вэ гэхэлэр ерөнхийдөө би бол одоохондоо бол өөрийнхөө хаусыг гадаах юм орчинтой бол нэг хайрцахгүй. Ерөнхийдөө нэг хит ажил нэг 2-3 эпизод хэвдээ ажил хийгээд ерөнхийдөө хаус дүүтэй яаж тохицолсон байна гэдгийг харж санаа аваад тэгээ тэрийгөө өөрийнхөө энэ хаусн дээр одоо миний хаусны доторхтлыг бол ерөнхийдөө би бол хувьдаа бүр гоё болсон гэж бодож байгаа. Одоо хэдүүлээ гадна талын өөрчлөлт энэ garden simulator гэдэг цуврал маань дуус холно. Нэг тийм хүн байна. За тэгээд хамгийн наад чинь ингээд би ингээд одоо бохрийн ургамал гэж ярьдаг одоо хонгийн ургамал гэж ярьдаг эдрийг ингээд цэвэрлж байгаа юм. За тэгээд өөрийнхөө хаусыг одоохондоо төр зур орхиод бусдын хаустай танилцгаа. Тэгээд олон төлөөгөө хамгийн ихнийхээ ажлыг авцгаая. A few moments later. За хамгийн ихний ажил бол юм байна. За тийм remove the bush. Юу хэд бол хашаагийн цэвэрлэг юм шиг байна. Уншиж муншиж олон тал нь цаг аваад явах уу. За окей. За яг энэ айл болохоор ингээд үүдээ болоод ингээд шал бол ингээд тавьдсан байна. Энэ машина хаа юугаар оролцсон бол тий. Шинэ хашаа онгох уу? Энэ хашаа онгохгүй. Энэ яаж гараж байгаа юм? За тэр чи яхав. Окей. За энэ айл яаж үүдэх зүйл чи ингээд гой зам тавьж гисэн байна. Оо, бас хөөхөө. Аа, ингээд бас замтай. Оо. Энэ чинь л ингээд сарвч тавиад бүр ингээд сандал мандалнууд тавиад амар хөөрхөн болгоцсон юм байна. Окей, энд нэг гэрэлтэй. Хоёр ортой. Энэ чинь бол ус хэрэгтэй юм байна, тий? Усгүй байгаа юм байна, бэсийн байгаа юм байна. Окей, энэ айлууд ерөнхийдөө энэ айл бол ингээд янцсан байна. За тэгээд энэ байшин дотор би орч чадахгүй. Үнэнд ганцхан гадна талтай нь тулд ажиллана. За тэгэхээр хамгийн эхлээд энэ app дуу. Тийм баха. За окей, энэ дэр яг гэдэг remove object. За энэ хоёрыг энэ нэг үгцэн чимшиг гэдрийг нь бол ямар томчсан зайлуулах юм шиг байна. Тэгэхээр надад bash cutter гэж юм байна. Энэ яа юм бол? Оо. Аа, окей, нөгөө өндөр урсан
өвснүүдийг бол тайраад өвс тэгсдэгч. Өвсийг бол ингээд тэгшилчиж байгаа юм байна. Окей. За нэг тэгшилснэг ер нь тэгээд бүгдийн тэгшилчидөө. Окей, за ерөнхийдөө үсэл бүх юунууд нь илүү урт болсон, өндөр урсан юунууд үсэлтүүдийг бол гişilчлээ. Манай энэ гарч ирэх яасан турхай гартай залуу вэ? Окей, за одоо би эдрийг хураах гэсэн чи яаж явах юм бол зарчих юм болоо гэж. Окей. Одоо энэ spread the grass roll in the area, you know? А 65% болсон тий, окей. Ай энэ бол болохгүй. Энэ бол болохгүй. Окей. За одоо тэгвэл би энд ингээд хиймэл биш зүлэг тавих юм байна. За зүлгийг одоо юу гэдэг юм бол та. За roll гэсэн чинь ийм гэдэг юм гарч ичих. Бараг энэ л ах шиг энэ дотор top roll гэсэн энэ дотор зүлэгтэй харагдаад байна. Roll энэ бол би өөрөө биш альчуур байна. Энэ л байх гэж би бододог юм биш юм шүү дээ. Яан муу баха. Миний бодлоор бол оо. Окей. За ингэж тавьд юм биш үү guys? Ийгээ дараад cut. Тэгсэн чи би ямар сайн delete тавьчих вэ? Ин хэсэгт нь тутаа насан сая. Ийм хамгийн нарийнхныг авчаад. За ажлын үйл бас те. Oh shit. Ажлын үйл бас нэг хийсэн шиг бол хийх юм хэрэгтэй л те. Хоёрын хооронд бол үнд юм бол хийж өгөхгүй. За энд бол баг large нь болчих юм шүү. За. За энэ хэсэг бол ингээд ботчих юм байна. Одоо энд large нь гэсэн чи large багтгүй нас medium аваад нэг small авах юм баг та. Тэгэх лтэй. За одоо нэг small мал хангалт хэрэгтэй. За. За энэ ажил бол ерөнхийд ингээд болчихсон байна. Бид нар бол энд байсан тийм нэг үгцэн ургамлуудын бол хүч хаяа тэгээ ордон гоё зүлгжүүлээ. Тэгээ өндөр ургасан байсан өвснүүдийн сансгай сайхан зүлгийг нь бол тэгшлээ тайчлаа. Окей. A few moments later. Окей, за дараач ажил. Bit gravel and a couple of bushes, you know. Let's go with it. Надад бол нэр уншчих цаг мөн галуул би бол нэр очиол шууд учрын олол нэр хужийн тунгаал цэгцлэл цэвгцлэл энийг одоо яах юм бол. За. За ямар ч стрингээс түгээд энэ хавийг бол цэгцлээд хайчих 81% та байна. 92 96 тэгэхэд нэг. За одоо тэнгүүтээ scatter the gravel two colored gravel гэж two colored gravel stream гараад ирлээ. За өнгийн за хамгийн base гэнэ л хүч идэв. Энэ нэг чулуун юу байх шиг байна. Oh light. Оо энэ чи асуу урамтай юм шиг. Гой ийц ажил юу вэ? Би яг энэ ногоон дотор бүрэн тэл ерөнхийдөө бол тач нэг хийх хэстэ. Но урт ургасан байсан үүсэн үсэг нь шууд хамаад ажиллажтэй. За тэнгүүтээ conference shop гэж юм гараад ирхийн. Тэр адилхан багта за энэ жоохон цайвар өнгөтэйг нь тавьчих юм лөө. Окей, надад нэг санаа төрчлөө. За. Боллоо. It put the plan. Окей. Оо, бүр ингэж суулгад юм штт. Йоо, энэ тоглоом бүрд нэрээ. Айгу хөөрхөн ингэж хөөрхөн ер нь амар хөөрх тоглоом юм аа гэж. За хэрэг гүнзгий уух юм бол доо. The hole is now dug. Okay. За cover the soil, you know. Оо, ингэ болчихсон штт. Одоо услах юм байна. Оо, light. А болоо нас. Голон тавьдаг гэж юу?
За за үүдэнд орж ирэхэд энд ингээ хоёр юутай байчиг. Тэгээд дараа нь найл нь өөртөө голдо тавьчихсан биз. Оо энэ бол амар хөөрхөн юм байна. Окей. За энд бол яг ажиллах юм байх те. Эхлээд эдрийн хогийн арамлуудын түгээд тэнгүүтээ сань авсан энүүгэр. За одоо тэнгүүтээ нөгөө нэг сань цэцгээ. Сань нэг тарс те. Нөгөө нэг өмнөх нэг хаус клиприйн хиддэг эпизод дээр л би энэ хилцтэй би бол нэрэ бүхнийг чаддагч болсон. Одоо силлисер милисер сахилгаан чи бүгдээрээ болдог гэсэн чи сүүлдээ нөгөө чинь нэг газар шарааны ажилч юм болсон байсан. Нэр үнэхээр нэрээ бараг 100 айл дээр би чадна гэж зогсох. Зогсохоор л юм шиг бич бараг. Одоо бүр газар цэцэг ногоо тариад зогсож чинь гэж боддоо. За усалгаа усалгаа. Энэ single color gravel байсан биш би энэ two color gravel тавьчих. No. А энэ ийм цагаан цай хоёр өнгийн биш нэг ганцхан өнгийнх юм байна. Оо map bed map bed би бүрэн уншаг үгээсээ боллоо. Буруу хийсэн биш. Дааш тийм хаа. За болсон. Окей. За энэ single color gravel гэж за шууд үржлүүлчихье. За одоо нөгөө нэг цэцэг энийгээ голдон тавина. За. За next. Энийг бас энийг болохоор two colored gravel гэж байна. Two colored. Ин ягаад энд хоёрын single colored гэнгүүт энийн хоёрын two colored хийчих юм бол за тэр төч мэд ямар ч хамаах вэ? Энэ айлын эцний л бол. За ингээд энэ бүр ямар их ургав вэ? Ирэн дөрөв 100 окей. За одоо нөгөө цэцгээ. Цэцгээ. За. За болоо нас. Easy guys. За энэ айл бол яаж үүдэд авчулсан бэ? Хаус гэдэг нөгөө нэг шинэ юу суулгацсан чинь хаусынхаа загварууд нь шинжлэгдсэн юм да. Ийм хаус би бол өмнө харж байгаагүй юм байна. За ерөнхийдөө бол үүдээр ингээд орж ирээд ийм гоё тийм байдал байна. Тэгээ шал мал нь бол ийм юм байна. Тэнгүүд энд ийм гоё сарвчтай. Энэ бол надад үнэхээр таалагдчих ин сарвч. Жохон устлаад норгочий. Аа тийм батаг үтэй. Тэгээд энэ аршаага бол бүрэнд юучгүй талбай байна. Ерхэт уртлын хавайл ингэж зэгтэлсэн юм байна. Окей. Окей. За. $2,500. Ажлууд амархан байгаад байгаа болохоор надад баг мөнгө орж ирээд байна. Ерөнхийдөө би хаус дотор сүлийн үед яг сүлтэй хийдэг ажлууд гэсэн амар юутай болцсон байсан. Юу гэдүүлээ. Мөнгө үнийх одоо айгүй юутай ажлууд олддог байсан. Одоо нэг $100,000 гэж авах юм уу те. Тэгсэн чинь саний ажил бол $20,000 гэж. Гэтэ окей. Юм сурж гээ. За use the shoulder юм уу? All mall heels you know. But be careful moss. Medley cause mall will create a new wounds if they don't find him. If you don't find him. What? Moss? Ой, нүүд нэг гэрлүүд дин гэрл асдаг болсон шүү дээ. Би ч манайд мол хоол байгаад байгаа мó. What? Бүшим ургаанаас окей за би энийг дахиж нэг ажил хийчихэд би ерөнхийдөө өнөөдөр би 3 ажил хий гэж бодсон. Яа чи Монголиас 3 болоос тэр юм уу? Яа чи цаанасаа нэг 3 ажил хиймэ санагдаадсан. За би гээс 3 дахь ажлаа хийж ирчээд тэр санийхаа тэр мол хоолстой негийхээ үзэж нь хийдэд тайлх болно. За trees need to cutting down you know. За ерөнхийдөө мод тарих багийн болоод явчихуу да. Мод тариад байсан ч одоо бүр тарих нэ. Оо энэ бол бүр амар хөөрхөн хийсэн байна үүдний хэсгээ. Тэгээд дөрөв саний нөө миний тариадсан моднуудыг бол энд ингэж тарьж өгсөн байна. Бас хөөрхөн энэ ч нэг хөөрхөн сандалтай сандлын нэнт нь тавьчихъя тий. Бас хөөрхөн сэтгсэн биш үү? Артлын хэсэгт үл юм байхгүй юм байна. За окей.
cut down the trees 기네. cut down the trees 기네. 자, e to cut down. 오, 자, 아따 인게 불 인게 mod 탈. болоо навсгүй. Энийг одоо хэр их төгөх юм бол та. Mod чи болоо. Оо. Йоо. Йе бацрын. Үтгсний газар лу ширгээд ширгээд энэ газар лу шингээд оршдог гэний. Йоо, энэ орой паналтай юм бивээ. Press it in room. Оо, оо заац ниц. Одоо энийг госхоо. Арай жоо лок гаргаад тойроо цэвэрсэн. Йоо. Татлаа илүү жижиг ингэснээр ингээд газар луга шингээд урч. Бас ийг үү. Окей, за тэгэхдээ яасан гинэ? Bury and fill гинэ. Bury. Oblong shaped pond. Окей, одоо надаар бүр. За, ерөнхийдөө песи маягийн гэдэг юм чулуу юутай гар хийх гэж байгаа юм байна. Хин зү юм уу? Яг интэн цогцоод энэ зүг юм шүү. За яста газар шорооны ажлыг жинхэнэ утгаараа хийж ин да цаат хийж ич. За. За тэгэд гараа энэ надаас. Арай гитэрч ш. Өө энд юм балиар хар ус гарч байгаа үе. За яах вэ яах вэ? Ямар би орох юм биш аа. Тийм их хөглөө. Оо өөрөөхөө тавьсан нууранд нэг орчих яа. Хөөхөн. А? Энд чинь хитэн галуу малуу хиймэл чамаагүй тавьчна. Энд дэр сууж байгаа наа тий. Аа ийшээ харж байна. Йоо энэ ажиллаас бүр гойныг наац $420 халив. За окей. Тэгэхээр өнөөдөр бид 3 ажил хийлээ. Тэгэхэд 3 ажилдаар ерөнхийдөө бол шинэ юм нэлээд сурлаа тий. Аа мод тарьд сурлаа. Мод дасдад сурлаа. Аа зүлэг тавд одоо шинэ зүлэг тэгж тавд сурлаа бас тэгэд өндөргсөн өвснүүдийг ингээд өвс тэгшилт сурлаа өөр тэгэд бас хиймэл нуур хийд сурлаа нэлээ юмнууд бол сурлаа тэгэд ямар ч гэсэн garden гүвдэнд хийдэг юмнууд нь дуусаагүй байх бид нар тэгж хашаа машаа бас барьж сурах байх тэгэ тэр би дараа дараа чи эпизод болгоод явах байх а гэтээ мэдээж энэ бол та бүхний лайкны тооноо шалтгаална биш хүмүүс гэрээ үүсэх дуртай байгаад хэм бол би яг хаос флиприг үргэлжлүүлсэн шиг garden флиприг үргэлжлүүлээд явах болон тэгээд би энэ цуурлыг яг одооноос эхлээд хаос флиппер биш garden флиппер гэж нэрлэж байгаа тэгээд бод учир бид нар дандаа garden таа буюу одоо ингэ гадаад үед орчинтой харьцах болно. Тэм учраас хэрэв танд энэ бичлэг таалагдаж байгаа бол яг одоо лайк болон subscribe авч дарахаа бити мартаарай. Окей. За өнөөдрийн ажлаа ерөнхийдөө бол дууссан. Өнөөдөр бол сайхан ажиллалаа. Тэгээд надад дахиад 3 шинэ ажлын захиалга хүрээд ирсэн байна. Тэгээд окей, эдгээр би дараагийн эпизод дээр хийнэ. Playground and barbecue гэхийг одоо barbecue надаар суулгах юм шиг байна, тэ. Small lawn and pool энд бол одоо яг усан бисийн надад хийх гэж ах шиг байна. Дололоор instead of flowers get giant нэг цэцэг мцэгний ажиллагаа явуулах юм шиг байна. Одоо бид нар яах вэ гэхээр сая надад notification ирээд байсан. Энэ манай хашаанд mall байна гэж. За mall гэдгийг ташинтай хэлэхэд бол сохор найман гэсэн үг байгаа. Тэгээ сохор найман намайг өөр олох хэрэгтэй гэдэг гэсэн. Олохгүй л ингээ үржиж байгаа юм шиг лээ. Авах нь бол ийм амархан юм штий. Гэтэ нэрэлэх үгүй. No you can cover plant with the soil you know. За ямар ч гэсэн энэ муу сохор наймгийн тарьсан ажлыг сохор найм мөн мэдтэй моол гэдэг чинь би сохор найм гэж санадах юм. Да би бас буруу санаад. Йоо! Fuck! Йоо, ямар их үгүй. What the fuck? Йоо! Би карта флиперс ингэж амар тэлтаптай цачинд гэж бодсонгүй. The fuck? Хачуу тэгээд үс сайнэ трик яач тэгээд автэм бол ёо fucking бисаа ирсэн ингэж гарч ирж бүр хүн ингэж чачаа гэж юусе бодсон гэлтэй чаас нэр сохор наймгаас бүх
хүртлээд нас өсөө бүрүү болчихгүй болчихгүй. А гэтэл сайн нэг нэг моллын талаар нэг информашн байхад би яг гүрэн гүйц доошог тэн дээр бүх моллын энэ нэг юуг нь цэвэрлжиж тэр моллыг зайлуулах гэсэн юм болоо. Тэгсэнс энэ тоглоомн дээр би яриач молл гэж хүртлээ фак. Сүрнэмээ алаад байж ин гэж байхгүй байх энэ тоглоомн дээр яриа. Энэ тоглоом бол амар баялаг тоглоом та нар мэдэж байгаа. Гэтэ арайч сохор номын алтлаа баялаг байна гэж бодож байхгүй хаа. За хурцээ далд хийчээ. За за ерөнхийдөө өнөөдрийн бичлэг маань биний бодсноос ерөнхийдөө бол урт болсон байна. Ямар ч гэсэн нэг 10-20 минутын бичлэг бол болчих байх. Дискорд маань 30 минут болсон байна. За тэгээд ямар ч гэсэн өнөөдрийн бичлэгтээ хамт байсан үзэл таахмтай баярлалаа биш. Тэгээд дуустал нь үзсэн бас чам бол танд үнхээр их баярлаа. Тэгээд ямар ч энэ тоглоомоо хэр та нар хэрэв үржлүүлээ тоглох гэсэн бол мэдээж лайка дараарай. Тэгээд энэ тоглоомыг үржлүүлээ цурал болоод явах хол нь бас үүний зэрэгцээ. Айдлинг сах кобра бит гурав бол ярилцаж байгаа. Surgeon Simulator бол дууссан. Хамгийн сүүлийн эпизод маань Copa-гийн channel дээр орсон байгаа. Та нар үзэж үл үзээрэй. Тэгээд Surgeon Simulator дууссан болохоор бид нар оронд нь шинэ тоглоом тоглох гээд тэрийг тоглоомоо л олсон. Рекордонд ороход бол бэлэнтэлсэн байгаа. За тэгэхээр нэг шинэхэн тоглоом орох юм. Тэгээд ямар тоглоом гэдэг нь одоохондоо нууц хэлбэрээр байж байгаа. Хамгийн ихний эпизод нь миний channel дээр орох байгаа. Тэгм болохоор миний channel дээр subscribe дараагүй, subscribe дараад хонх дараагүй, яг одоо хонхоог дараад notification all болоорой. Тэгхийн бол миний шинэ гарсан бичлэг болно. Стримуд яг notification хэлбэрээр шууд очих болно. Тийм болохоор тэрийг дараагүй бол дараарай. За нэг тиймэрхүү байна. Тэгээд шинэхэн цуврал бичлэгээр уулзч байгаа даа таатай байна. Тэгээд дахиад өөр бас амар гоё сонирхолтой цуврал хэлүүлэн зөө. Тэгээд нэг тийм байна. Тэгээд удахгүй стрим хийн. Тэгээд стримээр уулзцгаая. Тэгээд яа нэг тиймэрхүү байна даа. Тэгээд өнөөдөр бичлэг та бүхэн таалагдсан байх гэдэгт итгэлтэй байна. Дараа дараачхан сонирхолтой бичлэгээр уулзцгаая. Бичлэг бол стримээр уулзцгаая. Тэгээд яг хэлдгээрээ TJ Vela, peace out. You're all finished out.